Олимп бол тамирчин болгонд олддог боломж ч биш. Өөрийгөө ялан дийл. Өөрийгөө ялан дийл чадаагүй хүн бол өргөлж босдын үлмэс өгдөж амьдэрдэг. Хүлээгүй фикчерс үзүүлж байна. Эсвэл миний ухаан автаг үлдэх юм уу? Цагаан өмсгөлтэй хар бустай хүмүүс нэг татан санагцсан. Ээж. Даваа. Найруулагч Сэнгэдоржийн бүтээл. Спорт гэдэг чинь тоглоом биш шүү дээ. Энэ дэвжээ гэдэг чинь дуртай болгоных нь гараад идэгч зүйл биш. Чи нэг болгож байгаа юм. Би чадна. Бид эмхтэй хөгт бүхөр яадаг юм. Нагаар уруугаа хардаа. Гимнаст хангихныг фолож чи дээр таарах уу тий. Би тэнд маш явж өгнө. Барилдах хэрхэн төтгөл зүйлсэн. Яагаад? Олимп зэрэг юм уу? Ганцхан боловч өгч би чад. Цагаан хадаг уран сайхны кино.